Hi my vlog. Өнөөдөр Phoenix Park дээр event дээр ажиллах гад юм Japanese experience болоод event дээр ажиллах гад сонгогдсон байхгүй юу? Сонгогдсон ч биш, зүгээр угаасаа намайг сонгочихсон юм. Ерөөсөө за үгүй гэдэг нь угаасаа сонсоогүй. Тэгээд зүгээр бичлэг хий гэж бодоод энэ чихвч одоо хэр ажилт юм бол доо. Угаасаа сонсогдчих магадгүй, сонсогдохгүй ч биш магадгүй. Угаасаа vlog ч болохгүй ч магадгүй. Зүгээр л тэгээ яг буруу зам руу эргүүн юм шиг алхаад уул найбай хард явж байгаа. Ганцаас ингээд товчилчих гэж бодоод ингэсэн чинь цаадлынхаа зам нь нөгөө нэг ийм барилгархуу юм баригдаад хаагдчих. Тэгээд буцаад алхаж байгаа байхгүй юу? Ингээд өөрөө өөртөө ажил удаад одоо тэгээд уул нь бүр тэрүүгээр тойрох байсан. Тэгээд яах вэ? Тэгээд нохон зам руу явж байгаа байхгүй юу? Food truck нэр ирсэн байна. Одоо ингээ ажиллаж байна. Ер нь ингэж харагддаг. Бишээгээ ингээд хүмүүс ирнэ. Одоохондоо эхлэх болохоор ингээд өөрөө өөрийнхөө бичлэгийг хийж гин. Одоо энэ ван юу өдөр ажиллаад агаар жуулагч ажиллаад сонсогдох байгаа. Ажлын бодол ормогч махаа. Өнөөдөр Япон хоолны ч гэсэн нэг Японы нэг өөрийнхөө юу мөг таниулдаг л нэг юм өдөрлөг болж байна. Тэнд ануу ажиллаж байгаа Ямаморид. Тэгэл хүмүүс бол нэлээ их сая. Бид хоёр оройд ч ирсэн болохоор одоо л арай цөөхөн л энэ дотор ажиллаж байна. Цаашаа арай зогссон. Эднийх бүр амар завгүй ингээд. The next day. За, hello, new vlog. Шинэ vlog-т тавтай морил. Бид хоёр одоо Кялдар явах гад Луас ч гэх юм уу, Богондоо юу ч гэсэн суудсан байна. Уул нь Корк явах гэсэн. Тэгээд шууд төлөвлөгөө эрс өөрчлөгдөд Коркийн юуны DART ныхаа ticket нь олддоггүй. Дууссан байсан. Угаасаа тулгаж авсан, өчигдөр орой авсан. Өнөөдөр явах гэж. Жохон бас ийм. Тэгээд тийш явцгаая. Богдоо. Бов хайрал, богдын бов дуусан. Богд нь ганц бовтой бастаж болдгоо маа. Талын нөхч үз. За, бид хоёр буучлаа. Угаасаа 20 хэдэн минут, 24 минут л явна гэсэн. Угаасаа амар хурдан үрээд ирлээ. За, бид хоёр Килтар руу явсаар л буугаад бас хөөрхөн алхачт юм байна. DART ны бодлоосаа. Оо, ямар гоё. Ямар гоё. Энэ бол нойлын өрөө заа. Тэгтээ одоо яа гэдэг байгаа юм бэ? Өөрөө бүр харах нь шүү дээ. Ингээ дийшээгээ битүү дэлгүүрүүд, тэгээд тийшээгээ бас битүү дэлгүүрүүд байд юм байна. За, бид хоёр дэлгүүр ирсээд одоо энэ уутнуудаа бүгдийг хаях гад нэг цүнхлүгэ жих чинь. Тэгээд юмнууд авсан байгаа. Тэр нь Монгол явах гээд дандаа гэрээхэндээ бэлэг мэлэг байл. Одоо бид хоёр та юмнууд авцсан, даартандаа суух гээд явж байна. Харагдахгүй байна. Хоёулаа 9 еврогоор, хүний 9 еврогоор кино театр түрээсэж үзлээ. Кино дуслаа. Гараад гараад. A few moments later. Dewey Point гэдэг тийм газар ирсэн. Шинээр нэгдсэн, саяхан нэгдсэн тийм. Одоо энэ бөмбөг энэ төр гарч ирнэ. Бид хоёр ороод ирсэн чинь ийм бөмбөгтэй газар байна. Гөө шүлэх юм байна. Үа. Үа. Хайр, тийш гүүгэрээ. Бөмбөгний гол руу гүүгээрэй. За, эхний газар бол ийм бөмбөлөлтэй газар байна. Одоо энэ амар чимээтэй болохоор бас сонсогдохгүй хаа. За, дараачих нэг ийм зам байна. Өрөөнөөс гараад. За, одоо би За. Загварын ертөнцөөр аялцгаая. За, энэ ингээд шууд юу юм бэ? Одоо буруу тишээ харсан сандал ширээтэй. Сандалнаас нь дөгжлөг гэсэн хараа. Юу татаа босооч. Татаач. Энэ болохоор юм усны нугаснууд байна. Фа. Сүртэй юм шиг гэх. За, энэ болохоор нэг ийм үүлтэй ингээд суудаг ийм газар байна. Одоо энэ миний зурсан динозавр л. Уул нь энэ ягаан өнгөтэй байх хэрэгтэй гэсэн. Давхардаж будаж угаасаа болдгоо юм байна. Уучлаарай, ёстой мэдсэнгүү. Тэгээд миний динозавр юугаараа ялгарх вэ гэхээр анугийн динозавр гэж ялгарна. Одоо тэгээд юун гот нь дэлгэцэн дээр гарсан нэг юм төхөөрөмжөд уншуулгаар. Одоо миний динозавр одоо тэндээс төрөх хэрэгтэй. А, одоо тэр төрж байна. Ану гэвчтэй шүү. Оо. Чи ямар гоё зурд. Вау, харь чи тэгээ гүйдээ цаашаа. Oh, that's nice. Үжин мама. Мама. Дагараа. Like and subscribe. Би нүдээ гурав тоолоод одоо ануг болох чинь. Ануг болсон за. Одоо. Yeah. За, ингээд урт гэрэлтэй, тэгээд хүрхээрээ аа. Okay. Одоо шооноор. Давцайг дарахгүй гүмт. За, одоо та нартай бүгднгээр нь хэрхэн Instagram-ын story хийхийг үзээ. Хажуу тийш харлаа. Яг юу харж байгаа юм бэ? Зүгээр автомат орж байна. Ингээд зураг авах. Эний Орсын Аа, ийм юм ярина гээгүй. За, дахиад хийвэ. За, сая болохоор нөгөө нэг юу Dream Point гэдэг бөмбөлөн бөмбөлтэй юм газар орсон. Саяны газар бол үнэндээ ерөөсөө таарсангүй гэж би бол хувьдаа дүгнэж байна. Ерөөсөө үнэндээ бол таарсангүй. Яагаад гэвэл нэг юм, хоёр юм, нэг өсрөл 3 4 юм ингээд үзэх юмтай байгаа хэрнээ. Тэгээд бас 60-аас 90 минут өрнө гэдэг байгаа шүү дээ. Өрсөн үрээгүй бол мэдэхгүй байна. Одоо цаг хэд болж байна? Тэгэхээр цагаа харцгаая. Аа, 2 3 болж байна гинэ. 2 а яг хуу цаг бол байх нь байсан юм. Гэхдээ тэр чинь дунд нь зүгээр нөгөө зураг мураг авахулж байгаа л удаж байгаа юм байна. Түүнээс ингээд үнэ нь болохоор нэг хүний 22 байгаа байхгүй юу? Бараг шахуу 22 гэдтэй. Оюутнараа шүү дээ бүр. Тэгжийнхад амар үнэтэй. 10-аас за яг гоо ийм юм ерөөсөө огт энд байдаггүй болохоор 7 огт байдаггүй. Энэ бүр шинээр нэгдэж байгаа. Шинэ, саяхан шинээр нэгд. Тэгээ ер нь бол яванда бас хөгжгөл юм шиг байна. Тэн дахиад coming soon гэж юм бичсэн лээ. Одоо тэгээ хоол идэхээр явцгаая хөрхнүүдээ. Тэр юм үзчихэд одоо hot pot идэж байна. Бид хоёр сая босчоод нэг удааг удаа ганц усмас уучаад delivery авсан. Манайх ингээд delivery-гээ тэн дээр QR код нэрээд шууд нэр нэрний нэртэй мэйл авах юм бол миний нэр хаяг дээр авах юм бол шууд шууд QR уншуулад авчихдаг. Чиний нүдээр би амьдралыг анх хөнгөтэй харсан хүсэл.